За юу яцхан ингээд та бүхэндээ энэ оройн чимийн төргий. Тэгээд би бодож нэг үг хэлэхгүй бол ингээд дотроос сахатнаад байна. Тэгээд тэр нь юу вэ гэвэл ютубер манай Түшиг. Түшгийг бол би маш олон жил анх бичлэг хийдэг байхаас нь хойш бүх бичлэгийг нэр нь үздэг. Тэгээд ер нь их үнэхээр гоё зэгцтэй, маш гоё ухаалаг юмыг хүнд нэг ойлгуулах хэмжээний айгүй гоё ярьдаг. Тэр талаар нэг контентын би үзэх хамгийн дуртай. Тэгээд би өөрөө нэг саяхан нэг iShow Speed Монголд ирсэн шүү дээ. Тэгээд тэрийг үзэл тэрнээс хойш нэг YouTube сувг нээж үзье гэл. Тэгэл iShow Speed Mogi гэдэг нэг юу YouTube сувг нээж үзсэн юм аа. Тэгээ зайлшгүй 400 хүнтэй. Гэтэ яг нэг подкаст маст хиймээ гэж ерөөсө бодож үзээгүй. Тэгээ анх энэ хамгийн анхных шүү. За гол яриалгаа оръё. Тэгээ ямар ч ингээд хүмүүсийн комментуудыг уншлаа. Тэгээд тэр нэг инх эрдэнэхүү инх чаргал руу эрдэнэхүү нэг өөрийгөө нэг амар жижигхэн зай хөөхөн тэр зүгээр л нэг одоо YouTube нь ерөөс хөгждгөө нэг тийм нөхөрлөө байлээ. Би яг хөө тэрийг нэг ингээд өөрийгөө нэг олонний танил болгох гэдэг нэг жижигхэн юм авсаархан бодолтой нөхөр байхгүй. Тэр цаад санаа нь бол зүгээр л олонний танил болчих. За ер нь бол ингээд инфлюенсер хүмүүс ингээд одоо олонний танил хүмүүсийг сэргээр нь ингээд одоо муулвал ер нь од болно гэж тиймэрхүү таргет одоо юугаар гараад ирсэн байлээ. Тэрний нэг жишээ нь бол яг тэр хин Rocket Bay-ийн дисс шүү дээ. Нөгөө яла. Тэгээ ямар ч зэн ингээд бодоод үзэхэд яадаг юм бэ? Тэр хүн үнэхээр өөрийнхөө хүч хөдөлмөрөөр ингээд зайлвал гараад ирж байгаа. Надад нэг юм амар дургу урсан байхгүй. Тэр номыг ингээд шидэж байгаа байтал яваа. Ингэж та нар өөрсдөө бодоод үз. Яаж ч утас дургуч урж байгаа сте. Би тэрэн дээр нь миний бүр аазгаад хэлмээр санагдав. Чинөө өөрөө хэл бараг жил гарan бүх судалгааг нь хийгээд өөрөө тэр номоо гаргаад ингээд амжилттай худалдан борлуулаа явж байхад тэрийг зүгээр л ингээд хайчдаг. Үнэхээр тэгж болохгүй шүү дээ, тийм үстэй. Тэгээ үнэхээр Түшигтэй бол үнэхээр баярлж байна. Би одоо номыг загтсан байгаа. Өөрөнгө хараанаас. Тэгээ номыг бол ямар ч суушна. Угаасаа хүмүүсийн хандлагаар бол ерөнхийдөө дайггүй ном болсон байна гэсэн. Яадаг юм бэ тэр хүн ChatGPT ашиглаад ном хийлтэй чадж байгаа нь дарга байхгүй шүү дээ. Тийм үстэй. Тэр ChatGPT-гээр өөрийнхөө толгоогоор ChatGPT-гээр ном хийн үү, кино, уран бүтээл хийн үү. Одоо тэргүүл бүх юм ChatGPT л болсон шүү дээ. Яага энэ дээр ингээд уурж уцаарлаад нэг 28,000 төгрөг дээр тэр бүр хатаархаад өглөө л тээ. Одоо нэр болох хэрэгтэй шүү дээ. Арайч. Ямар ч юм Түшгээ бол би мөрнө. Тэгээ ямар ч за жоохон сандарч мандраад байна шүү. Ингээ анх удаа ингээд подкаст юм бичлэг ч юм мэдгүй ингээ хийх гэсэн чи эвгүй юм байна. Тэгээд ямар ч Түшгээ өмөрөөд юу очлаа. Тэгээд Түшгийнхаа номыг захиалсан. Тэгээд Түшигтэй ямар ч амжилт хүсье. Дараагийн бичлэгээр уулзтлаа. Баяртай guys.